Уулын бажуулах Эрдэнэт үйлдвэр нийгмийн хариуцлагатай тэргүүлэгч аж ахуйн нэгжийн хувьд оншилгоо эмчилгээний Медипас төвийг өөрийн 100% хөрөнгө оруулалтаар барьж ашиглалтанд орууллаа. Тус эмнэлгийн нээлттэй ажиллагаа өнгөрсөн Бямгарагт болсон юм. Японы менежменттэй Японы эрүүл мэндийн менежийг нэвтрүүлэх, Японы эрүүл мэндийн тон төхөөрөмжийг нэвтрүүлэх зорилгоор энэ эмнэлгийг бол байгуулсан. За энэ бол манай Эрдэнэт үйлдвэрийн ажилтнууд, Орхон аймгийн иргэд, за ер нь бол хангайн бүсийн иргэдэд ихэвчлэн одоо үйлчилнэ. Эрдэнэт үйлдвэр 35 сая доллар буюу 70 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж энэхүү олон улсын стандартын эмнэлэг нээлттэй хийлээ. Оншилгоо эмчилгээний төвийн барилгыг Япон стандарт хийцээр барьж хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглоо зогсохгүй Японы эрүүл мэндийн менежментийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой хэлж байлаа. Эрдэнэт үйлдвэрээс оруулсан хөрөнгө оруулалтыг Японы тал энэ эмнэлэг бол эргүүлэн төлөх ёстой. 2016 оны 2 дугаар сарын 1-ээс эхлэн иргэдэд үйлчилж эхэлсэн тус эмнэлэг өнөөдрийн байдлаар 130 гаруй ажилтнтай ажиллаж байна. Япон технологи эмнэлгийн стандартыг нэвтрүүлсээс гадна Японы эмч нартай хамтран алсын зайн онцлогоог түргэн хугацаанд наривчлан хийх цахим системийг нэвтрүүлснээр онцлогтой. Өвчтөнд найдвартай үйлчлэх, хоёрт нь хурдан шуурхай үйлчлэх, за гуравт нь нарийн мэрэгжлийн эмчнэрийнхээ хүчин чадлыг хамгийн зөв зохицуулалтайгаар ашиглах гэсэн ийм гурван зарчмыг баримталж цахим цогц шийдлүүд хийсэн байгаа. Медипас эмнэлэг өдөрт 40-оос 60 жилдээ 10,000 хүнийг хүлээн авах хүчин чадалтай. Эхний ээлжинд Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байгаа 6,000 ажилтан болон 2,000 гаруй ахмад ажилчдыг урьдчилан сэргийлэх үйлчлэгт хамруулж байгааг нь. Үн тарифын хувьд Сонгдоо, Гранд Мед зэрэг хувийн томоохон эмнэлгүүдээс 10%-аар хэмт тарифаар үйлчилж байгаад иргэд сэтгэл хангалуун байгааг хэллээ. 3 жилийн шинэ удирдлагын баг ирэхэд бол нэг 900-аад орчим ахмадууд байсан. Өнөөдөр бол 2000 ахмадтай болсон байгаа. Тэгэхэд энэ хоёр охин компани 300-аад хүн гээд энэ бүхнийг нийлэхээр энэ одоо эмнэлгийн үр шимийг хамгийн ихэнд Эрдэнэт үйлдвэрийн 8800 хүн урьдчилан сэргийлэх үйлчилгээгээр одоо хүртэх боломжтой болсон. Тус эмнэлэг эх 6 дугаар сараас бүрэн хүчин чадлаараа ажиллаж алсын зайн онцлогоо хийж эхлэх юм. Ингэснээр эрдэмтчүүд төдийгүй монголчууд бид харь оронд очиж өндөр өртгөөр эмнэлгийн үйлчилгээ авахын оронд Эрдэнэт хотын Медипас эмнэлгийг зорж очоод бүх төрлийн эмнэлгийн үйлчилгээг хямд үнээр авах боломжтой болж байна.